1906 онд Марк Honeywell Америкийн нэгдсэн улсад Honeywell компани үүсгэн байгуулжээ. Honeywell-чүүд бид өөрсдийн түүхээрээ бахархаж байна. Бид 20 дугаар зууны эхээр хөрөнгийн зах зээлд нэгдсэн ба 1885 онд барилга байгууламжийн температурыг удирдах системийг анх бүтээсэн юм. Бид баркодыг нэвтрүүлснээр альва худалдан авалт хялбархан, хурдан болсон юм. Бид нисгэгчдийг альва саа дотгороос зайлсхийх анхааруулах системийг бүтээлээ. Бид автомашины агаарын бохирдлыг бууруулах технологиг амжилттай нэвтрүүлж чадсан юм. Бидний түүх үргэлжилж, шинийг эрэлхийлж, Америкийн сансарт хийсэн аялал бүрийн нэг хэсэг байсаар ирлээ. Харин өнөөдөр бид илүү гэгээлэг ирээдүйг бүтээхийг зорж байна. Бид ангар гариг дээр амьсгалахад шаардлагадах системийг хөгжүүлж байна. Дэлхий дээрх сүүлийн үеийн сорилтуудыг даван туулж, дэлхийг оршин байлгахын тулд сэргээгдэх био түвшийг бүтээж, мэдээлэл болон үйл ажиллагааны зөрүүг арилган, нисгэгч болон зорчигчдод цаг агаарын урьдчилсан зургийг оновчтой гарган, квантын тооцооллын тусламжтайгаар технологийн дүрмийг дахин бичилцэж байна. Учир нь сүүлийн 100 гаруй жилд бид ирээдүй зүгээр нэг тохиолддог зүйл биш гэдгийг ойлгосон юм. Ирээдүй бол бидний бүтээх зүйл юм. Honeywell брэнд хөлмөр хамгааллын хэрэгсэл үйлдвэрлэлээрээ дэлхийд номер 1-т ордог.